Нэвтрүүлгийн хамтрагч Rubirus Mongolia. Төсөөл, зорилго, түндэх үр. Сайн байна уу? Арай минь хүргэе. Арай минь сако. За манай ээлжид сексологийн боловсрол олгодог Pill of Talk нэвтрүүлэг маань ингэхүү эхэлж байна. Арай минь. За өнөөдөр ямар сэдвээр ярилцах вэ гэдэг? Өнөөдөр алдарт порнографийн талаар ярилцъя. Юу болж байна заавартай? Порнографийн зах зээл тэлсээр байна. А гэхдээ энэ дугаарыг бэлтгэхдээ би гинт хууль уншлаа. Аха. Садар самуутай тэмцэх тухай хууль. Тэгээ би айгуу дарахын бэлдсэн. Айгуу хамаагүй юм ярихчихсан бэлтжлээ хаа. Тэгээ ерөөхдөө зүгээр танин мэдэхүй боловсрал олох учраас энд нь тохирох байдлаар бэлдэж ирсэн. Тэгээд хэдүүлээ. Гой сонсоо явч тээ. За, яриа яриа. Би билээ ингэж. Юунаас эхлэх вэ? Порно гэдэг ихээр хүн болгоны нэг жишг ярддаг яг хитгэн л агуулга байдаг. Юу төрөнд болохоор хэн порно үзэж ийн. А тэгээ яагаад порно үзэж дий. Тэгээд порногийн мэдээж хор уршиг болол тэгээд. Ер нь сайлдаггүй бах тий. Порног ер нь сайлдаг хүн байс харж исэн үү? Тэр ёстой юугаа хувь хүний л явах. Би бол одоо насанд хүрэхэд бол одоо үзэхэд яах вэ л гэж бодчих шүү дээ. Сжих хэвээр юм шүү. Тэгээ хэцүү шүү дээ. Одоо тийм мэдээж би үздэг чи үздэг гэсэн чинь нэг нь үздэн хүртлээ би ёстой үздэггүй юм үздэггүй гэвэл аюус энэ бол нээлттэй ярихад бол аюу хэцүү. Гэхдээ бол охтуудын хувьд баг. Хүүхдүүдийн хувьд бол багы сайтаа солилцоо, дээр үздэг сидигээ солилцоол явчдаг байсан юм шиг үлээ. Ер нь аюу нээлттэй ярд юм байл шүү дээ. Порно гэдэг нь өөрөө ер нь бол түүхтэй л юм байлээ. Тэгэхээр аюуч гэсэн хэдүүлээ эхлээд бэлдэж ирсэн мэдээлэл үзээд тэгээ үргэлжлүүлээд дарыг тий. За тий. Порнограф гэдэг үг нь грек хэлний форм буюу бие үнэлэгч, графин буюу бичих гэсэн үгнээс гаралтай. Бие үнэлэгчдийн амьдралыг төрслөн үзүүлэх гэсэн утгатай үг. Эрт цагаас эхлэн хүн төрөлхтний дунд эротик агуулга бүхий баримл бөшөө зураг бүтээгцээр ирсэнч. Орчин цагийн бидний ойлгох порнограф гэдэг зүйл 19-р зууны үеэс эхлэн бий болсон гэж үздэг. Хүмүүс порно болон эротик гэх хоёр үгний ялгааг төдийлэн сайн таньж хэмждэггүй. Эротик нь илүү сэтгэл хөдлөл, мэдрэмжийг голлон харуулсан байдаг бол порнограф нь зөвхөн биеийн харилцааг л товоолгож харуулдгаараа ялгаалдаг. Хүн төрөлхтний түүхэндх эротик бүтээлүүдийн он цагийн товчооноос үүдвэл манай эртний өмнөх 5200 оны үеийн биеийн харилцаанд орж байгаа эротик хөшүүнээс эхэлдэг. Манай эртний өмнөх 200-аас 400 онд Кама Сутра бичигдсэн. Гэхдээ Кама Сутра нь бэлгийн ажлын заавар гэж хүмүүс андуурдаг. Гэтэл эсэргээрээ ад жаргалтай, учир утгатай амьдрах тухай ном юм. 1950 оны үед энэтхэд Анна Райслигийн утга агуулга бүхий сэлбэр хөшөөтэй Ажурахон 85 сүм байгуулагдсан. 1957 онд Паплан тухайн орон нутагта сексийн агуулгатай зүйлсийг хориглов. 1948 онд анхны эротик ном Гарын авлага гэж тооцогддог Джон Клендийн эмэгтэй таашаалын дүрдэл ном хэвлэгдсэн ч 1960 оны хүртэл хориглогдсон байна. 1865 онд нүцгэн эмэгтэй хүрэг хөшөөнүүд бүтээгдэж эхлэв. 18-р зуунд нүцгэн зурагтай ил захтал хэвлэлүүд Францид зөрөв. Тэр үеийн садар самуу агуулгатай тооцогддож байсан тэдгээр зургууд орчин үеийн зургийн хажууд дэг журамтай санагддаг. 19-р зуунд порнографик сэргүүцэх хөдөлгөөн мөрнө. Гэсэн хэдий ч 1999 онд анхны эротик кино гарсан анхудаа камерын өмнө усанд орж хувцас тайлах үзэгдэл гарчээ. Мөн Элгудор Аулабон Аубрид гэх нэртэй анхны порно кино гарсан байна. 1968 онд Денмаркт анхудаа порно сэдв агуулгатай зүйлсийг хуулиар зөвшөөрөв. 1970-ад онос порно киноны алтан үе эхэлсэн гэж үздэг. Өнөө үед жилд 11 сая гаруй кино өгүүлдэрлэгдэж,
цахимд сард 22,000 орчим бичлэг хэвлэгдэн гарах болж, маш том сексийн зах зээлийг эзэгнэж байна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Монти ба гаргалтаагаар Монголд үйлдвэрлэв. Сая ер нь бол порногийн хальт хэрхэн яаж үүссэн талаар харагдаж байгаа. Тэгэд хөөрхөн тэрхүүнд эндээ бол яг тэгээ үе шаттай явсан л гэдэг юм байна. Ер нь бол хүний яг гар дээр хизэнээс ихэр нэг 90 он орчмос л гэдэг юм. Тэрнээс өмнө бол айгүй өндөр үн мөнтэй байжээ. Тэг ер нь 90 оноос хойш бол одоо ингээд порногийн хэрэглээ мэрлээ жоохон иймэрхүү болж эхлээд ингээд жоохон одоо хүмүүс илүү их судалч модалч болдог болсон гэсэн. Тэг чиний хэлдгээр сая ер нь ирчүүд хамгийн их үздэг гинэ. 100-ийн ер нь бол 90% хувь нь бол үздэг гэж шүү. Тэгэд тэр нөгөө барууны ирчүүд болохоор судалгаанд тамрагсан ирчүүд юу шилдэг гэхэлэр зүгээр штэ яавал гэж тэ гэж хариулдаг гинэ. Ер нь үздэг шүү. Тий. Аха. Гэж хариулд юм байна. Тэгээ тэр хариулт нь зөв юм уу? Одоо мэдхгүй. Монгол ирэхээр яах юм байна тий. Улс орн болгох гэдэг өөр өөрт юм байт юм. Дэлхий дээр ер нь бол Денмарк гэдэг улсд бол тэр чигээрээ хуулаар зөвшөөрсөн. Аа тэгээд зарим улс орнуудад бол яг нөгөө садар самаа сурталчилсан тохиолдолд болохгүй ингээд жоохон хуйлчилсан газрууд зөндөө байдаг. Тэгээс сүүлд болохоор 2012 он интернет Америкийн зарим улсад нь болохоор порно дээрээ бүр заавал бэлгэж хэрэглэхгүй болно. Бэлгийн замын халдвар зүвчнээ сэргийлэх тохиог та нар үг гингүүд тэр мужид чинь зураг авалт хийхэ болцсон байх жишээний. Яагаад гэвэл хувь зөрчих учраас төшөөрөгдөх мужид энэ төрлөө явдаг энэ төр гэл. Тэгээ тэр хүн тэнд ингээд янз бүрийн өөрчлөлтүүд орж л байгаа байдаг юм байна. Тэгээ хамгийн гол нь бол сая бас бичлэгээр гарсан дэлхий дээр өдөрт одоо хэдэн зуугаараа хийддэг. Тэгээ сард нэг 20,000-аар л. Аа, кино шинээр гардаг гэсэн үг юм уу? Тий, одоо нөх бичлэгнүүд, богино хэмжээний бичлэгнүүд байршдаг ахна штэ. Тэгээд яг хаа дагаад их хэмжээний мөнгө яригдаг. Гэтэ ер нь бол нэг ингэж ярихгүй байх гэж бодсон. Тэгэхгүй бол хоёлаа бас сурталчилсан хэрэг болж байгаа. Тий, аа, яг тэр нөх нэг хийхдээ процесс ал яг хаа хийддэг ахна. Аа. Тэгээд мэдээж тэр бол энэ дээр тодорхой тэр одоо сайттэй нэмэх 18 21 гэсэн энэ юунууд дээр бол мэдээс сошиал орчин бол аягүй зэгцэлж байгаа учраас тэр чинь нэг хэсэг бол фейсбુક дээр аягүй шууд нээлттэй одоо гэсэн одоо бол тэр чинь нөгөө нэг аягүй ухаалаг болоод ингээд хайд энэ гэх харагдахгүй энэ болцсон юм шиг байгаа. Тийм тэрийг сүултаас аягүй их яригдаад ерөнхийдөө энэ фейсбુક чинь аягүй ухаалаг болцсон юм байна лээ шүү дээ. Аа тэрнээс урд нь олж байгаа амжигтай юмуд гараад Мм. Гэтэ энэ мэдээж насан туршид үзэх хэрэгтэй үстэй тий хэрэг үзэх шаардлагатай. Үзэхээр бол яг байна. Яг байна. Яг байна. Тэгэхээр ер нь яагаад тэгээд ирчүүд их үздэм бэ гэд тэгээд хөрхийн ирчүүдийг ер нь айх тэгээд ад үздэл юм байна л да. Заваарсан гаж донтой тий. Үзэхгүй тусмаа айгу зөвэр порно үздэг бол муу хэрэгтэй. Ер нь порно үздэг хоёр багтаж байгаа юм шиг байгаа юм. Гэтэ ер нь бол үзээгүй хүмүүс арга уу гэн байхгүй. Яг хав тогтмол нөгөө давтамж энэ төр хэрвэл гэдэг дээр яваад байгаа байхгүй. Аа тэгээд нөгөө энийг ер нь ирчүүд яг яагаад үздэг ингээд судалж үзэж илдэ зайлал. Тэгсэн чинь тэр судалгаа аягүй сонирхолтой байсан. Аа порно үздэг эрэгтэй юм ихтэй аль алинд дээр нь судлаад тэгээд яг порно дээр юуг нь төвлөрч үздэг ингээд эрэгтэй хүмүүс яг нөгөө гаж болохоор үздэг юм уу гэж үзсэн юм л та. Тэгээд тэр судалгаа нь болохоор нөгөө яг нүд хаана фокуслж байгааг ингээд бүртгэж аваад тэгээд энийг үздэг юм гэдэг ингээд үздсэн гэсэн байхгүй. Тэгээд тэр нүд фокуслдаг төхөөрөмж зүйлгээ. Тэгсэн чинь нөгөө нэг ирчүүдийн ер нь бол дийлэнх нь зүгээр л эмэгтэйгийнх нь царайг хараадсан гэж байгаа байхгүй. Бид нар фараа өөр юм үздэг гэсэн чинь шал өөр юм үздэг байгаа байхгүй. Тэгээд тэр дундаа бол ер нь тэр эмэгтэй яаж кайф авч байгаа байдлыг зүгээр ингэж харах туртай байдаг гинэ гэж тэр судалгаа зүгээр бичсэн байна. Магадтай юм шиг байна гэд. Яг тэр сексийн үлдээ тэрний дараагаар би юм нэгсэн шийдэм жоохон байрлалын хоёр дахь фокус нь орсон. Хамгийн их нь а эмэгтэйчүүдийн хувьд болохоор эсэргээр биеийн амьрыг харж исэн. Тэгээ бас нөгөө дараа нь хоёр дахь чанар үйлдэлийн. Тэгээ тэр дундаа ер нь бол эмэгтэй хүмүүс нөгөө порно киноны эмэгтэйчүүдтэй өөрийнхөө биеийг аюул харшилж үздэг. Тэгээ харьцуулж үздэг байдлуудаас илүү байдаг гэж магадгүй гэж гарсан байлээ. Тийм. Тэгээд ер нь бол аль бүх улс орн дандаа ирчүүд ихвчлэн давмгаа байдаг. Сүүлд нөгөө нэг сая энэ дугаарыг бэлдэж байхдаа нэг энэ сая 6 сар хөвлөгцөө аюул сайн судалгаа харсан. Тэгээд би бас энэ дугаарыг бэлдэж байхдаа тэрнийг хараад аюул олзуурч жийлээ. Тэгээд тэр яагаад юу ер нь бол порно үзээд байн гэдгийг илүү судалсан байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ер нь бол дөрөв шалтгаан л гарсан байлээ. За
багцлаад аа гэтээ тэр дөрвөн шалтгааныг сулаасан багцсан нийтдээ хүмүүсээс бараг 63 шалтгаан ирсэн байгаа байхгүй. За тэгээд хамгийн нэгдүгээр нь болохоор бэлгийн дураа бууруулах гэж гарсан. А тэгээд гэр бүлтэй хүмүүс байлаа гэдэг одоо байсан ч гэсэн өөрөө зүгээр автоматар бууруулах гэж үү? Тий. А тий, тий. Тэгээд тэр дундаа одоо нүн хит их бэлгийн дуртай хүмүүс бас байж байна шүү дээ, тий. За ер нь бол порно кино үзэхэд гэр бүлийн бүлтэй бүлгүү бол төдийлөн нөгөө хамааралтай биш гэж гардаг дандаа. Тэгээд ялангуяа тэр дунд юу бууруулдаг гэхээр нөгөө фантазууд. Одоо ингээд нэг нийгэмд нэг төдийлөн цогцтой биш эсвэл хамтрагч нь зөвшөөрдөггүй байж байна шүү дээ. Тэгвэл тиймэрхүү фантазийн гаргасан порног аявих үзээд тэрийг нөгөө эмэгтэйч нөгөө хойл өнгөрсөн дугаар ярьжсэн нөгөө нэг Fifty Shades of Grey дээр өөрт нь болохгүй мэг үзэж кайф авчихсан гэдэг шиг үзэж кайф авдаг. А хоёрт нь аль нөгөө ирчүүд нь бас нэг богино хэмжээний одоо нэгсэн хамтрагчаа араар нь тавьж чадахгүй шүү дээ. Бид нар ч моногам ертөнд сонирч байгаа юм чинь. Тэгэнгүүт өөрийнх нь өмнөөс одоо тиймэрхүү зүйл хийж байгаа залуучуудыг бас үзэж кайф авдаг гэсэн. Тэгээд энэ байдлын болохоор яг уу ер нь бол нэг их цагаасаа нөгөө агууд амьдэрчээс ирчөө тэгээл нөгөө эрцгийн хэрэгт явахстай байсан олон их нартэйс ингээл яригддаг швэ тий. Тэгээд нөгөө эрэгтэй байл болох олон газар өрөөд мөн үлдэх зоригтой байдаг сонирхолтой байдаг тэр нөгөө арай өнгөрсөн үеийн өвөгдөөдсөн тэр зан үйлтэй жоохон холбоод тэгээ одоо орчин цаг тэр боломжгүйсээр ядаж порногоор жоохон тэр одоо полигон байдлаа гаргадаг гэж зүгээр тайлбарлах гэж хичээд юм лээ. Тийм яа тийм байхан. Тэгэхээр ер нь бол бэлгийнхэн дур хүслийг нэгдүгээр хангах нь хоёрт нь сайн суу. Юм хэлчихсэн үү? Аага бидний зур хүслийг хангана гэхээр чи мэдээж үзэл ингээл за болчлоо гэхгүй тэр гараа хангалах хийнэ гэсэн үг юм уу? Яах юм? Хич болно хийхгүй гэж байна. Тэр бол нэг ачаал бүтэлтэй. Гэхдээ хийчих болно. Одоо ганц би ирчүүд энэ төр ах юм бол тэрийг хараад илүү өдөөлтөнд орох нь шүү дээ. Тэгэнгүүтлээ одоо өөрийгөө болоход арай жоохон хурдан эсвэл арай хялбар болох. Тэ арай нөгөө хамт олонтой шимшигт мэдрэмж энэ дараах нь шүү дээ. Гав ганцаараа нэг өрөөд байгаад гарч байгаа юм уу шүү дээ. За тэгэхээр дараагийнх нь болохоор хамт олон нь. Хамт олон шүү дээ. Тэгэхээр яг үүндээ порночлол ертөнцөд. Штаал ертөнцөд. Юу, ковидын үед жишээд порно киноны үзэлт болгоор ирс ихсэн гэж хэлээ. Тийм, орлоготой. Нөгөө нэг зүүн юу хоёр л их сайн явж тээ. Порно хоёр. Нөгөө нэг шампанзыг буудлах гэхээр болохгүй байсан болохоор чимээгүй л байсан багтаа. Дараагийнх нь болохоор амир хөөрхөн секси уур чадвараа нэмэгдүүлэх гэж шин зүйл сурах гэж байгаа байхгүй. Наа ч юм бол хөөрх юм аа. Тийм. Үтчимээр юм байна. Тийм. Тэгэд гэтээ энэ үнэхээр ер нь бол үнэн ингээд нөгөө яаж секс гэдгийг сурах гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар нөгөө боловсрлоо болно олгоод ингээд зүг байсан бол бас заавал тэрийг үзэх шаардлагагүй. Тэгэхээр сексийн боловсрал авахгүй ч ер нь бол үздэг. Аа гуравт нь болохоор нийгмийн нөлөө буюу найзуудаа дааган дөрөйдөг. Тэгэхээр бүх хүн үздэг. Тэгээ тэр зонд үздэггүй байвал нөгөө баг ганцаараа гажиг юм шиг болохгүй. Тэгээ нөгөө юу гардаг, яадаг гэдгийг мэдхийн тулд үздэг талтай. Энэ хүмүүс бол баг ястай жинхэнэ гар аглаг энэ төрлийн юм бүр байхгүй. Зүгээр л нэг үзэж ер нь мэдэх шаардлагатай талтай. За тэгээ хамгийн сүүлийнх нь болохоор сэтгэл хөдлөлөө зохицуулах гэж байгаа. Энд нь болохоор стрессээ бууруулах гэж эсвэл уйдаад эсвэл ганцаардсан хосгүй хүмүүс бас их үздэг. Порно кино. Үзчихэл нөгөө нэг бүр ингэ донтолтын хэмжээнд очих юу байх вэ? Байлгүй байх уу? Одоо бүр ингэ л тэг өдөрт энэ цаг махаарч юм уу? Хараг шин сериалын хүлээж үлдээгээд жах үү тээ. Одоо энэ донтолтонд оруулах уу? Эсвэл мэдлэгтэй дээр оруулах уу? Мэдлэгийн нэмгч. Донтолтоо орж болно, орохгүй ч гэж болно. Гэхдээ секс юу порнографаас ер нь одоо ингээд яг эндээс нэг хил амл хамгийн их гараад байгаа шүү дээ. Тэгэхээр одоо ингээд энэ дээр бас хин үзээд байх гэхээр нэгдүгээр ирчүүд, хоёрт нь тэр хүний зан чанар ер нь аюулгүй нөлөөлнө гэж байна. Ямар зан чанартай юм? Одоо шинийг аюулгүй хэрхэлэх дуртай ч юм уу те. Тэгээс эсвэл яг ингээд нэг хоёр байн автагчтайгаа төдөөлөн дурхан чаддаггүй учраас заавал үздэг ч юм уу гээл. А тэгээд эдгээр хүмүүс донтолтууд юу нэлэрхүү гэхлээр харилцаа адилгүй. А тэгээ юу донтолтоор яг авч үзэх юм гэх юм бол нөгөө ажил амьдралаа хаяад эсвэл бол одоо хин нэг нь дургуцлаа шүү дээ. Эхнэрэн ч юм уу. Чаард арай их үзээд нь одоо хит тоног болооч гэд болж чадахгүй байвал. А тэгээд ингээ нөгөө порнограф үзээд ангууд хар аянда өдөр тутамд ингээ гадуур дотор орсон чинь толгой дотор ер нь л нэг сексийн бодол аяг эргэлдээд эхлэв. Ингээд тэгэхээр нөгөө юу юм донтолтын шинжүүд аюул илэрч ихнэ гэсэн. Тэгээд ер нь жаахан үсгэд байдаг. Тэрнээс шиг ингээд яг хүмүүсийн татамжийн асуухаар янз бүр байгаа байхгүй. Зарим нь 7 хоногт нэг, зарим нь бүр хааныг, зарим нь өдөрт 2 удаа ч юм уу, тий. Аа тэгээ яг энэ татамжаас нь болоод шууд донтсон донтойг үг гэх юм уу гэхээр болохгүй. Тэгэхээр дагалдаад энэ илэрх шинжүүдээс нь аюул хамаарна гэсэн. Тий. Тэгэхээр донтох уу гэвэл гэдэг донтно гэж хариулна. Окей.
За тэгэнгүүт бусад нөгөө хил амтай асуудлууд байна аа. За бас үсэж байгаа. Хил амтай. Тийм, ер нь их хил амтай. Нэгдүгээр нь бол салалт их үүсгдэг. Тэгээд эрчүүдийг их гаж болгодог. Гэр бүлийн гадуур харилцаанд асуудалтай болдог. Тэгэхээр нөгөө нэг энэ дээр одоо жишээлх юм бол порно киног нэг хүмүүс өөр өөрөөр хүлээж авдаг юм байна. Одоо ингээд зарим эмэгтэйчүүд зэрэгцэж үзээд нөхөртөөгөө хамтдаа шинэ зүйл сураад туршиж үзэх жишээ. Одоо ингээд порног ер нь бол эрчүүд илүү үздэг ч гэсэн үзэх шалтгаанаар эрэгтэй эмэгтэй хоёр хүн яг адилхан. Төрөний дөрвөн шалтгаан бүгдэнд нь адилхан гэсэн. Тэгэхээр эмэгтэй хүн ч гэсэн ганцаардгаараа порно үзэх нь бэлгийн дураа дарах гэж үзэх нь шүү дээ. Тэг шинэ зүйл сурах гэж. Тэгээд ийм ихнэрүүд байхад зарим нь нөхрөө зүгээр порно үзснийхэн төлөө чи намайг араар тавилаа гэж одоо тооцдог, тооцдог юм жаа. Тэгэхээр нөгөө нэг энийг бол хуйлчилсан зүйл ерөөсөй байхгүй учраас тэр хүний юу гэж үзэж байгаа нь аюу чухал болоо хосын хоорондын харилцаа болчтой болохоор үнэхээр ихнэр нь яаж ч бодоо тэрийг хуурсан гэж үзээд ингээ хүлэмж шүрч чадахгүй байгаа бол хос хоорондоо үнэхээр ярилцахаас өөр аргагүй болчихж байгаа байхгүй жишээлбэл тийм гих жишээний тэгэхээр нөгөө энэ порног хүн ян зүрээр нэг төр хүлээж авд юм байна. За тэгээд гэр бүл салтанд нөлөөлдөг гэсэн судалгаанд гарч ирсэн юм байна. А тэгээд орчин үед болохоор гарах ойлцсан. Тэгээ ингээд нөгөө мапантай болсон. А тэгээ улс орны удирдгчид болохоор ингээд юм л бол нөгөө ингээд ард иргэдийн хандлаа байж байгаа илэрхийлэх гэдэг юм ингээд яг ингээд садар самангуудэл порног учир зүггүй барьж аваад бүх сайтуудыг хаагаад тэгээ ингээд муулал хэлдэг. Тэгээ ингээд нөгөө иймч муу, тэмч муу тэгээ энэ өнгөрсөн үеийн өөрсднийхөө нөгөө хэлэх гэж байгаа үгэнд ашигтай судалгаануудыг барьж аваад ярьж байгаа гэсэн байгаа байхгүй юу? Юмч нөгөө бол харьцуулах хэрэгтэй шүү дээ, тэ. Тэгээд порногоос болж яг сас юм уу гэхэлээр тэр салж исэн үед нь нөгөө нэг хойлонгийн бас нэг урд нь ярьж байсан нэг секс хувьсал гэдэг зүйл гараад секс эрхчлөө гарцсан. Тэр айгүйх давцсан учраас ер нь гэр бүл салт айгүй чөлөөтэй болоод эхэлсэн. Тэгэхээр нөгөө нэг яг порно яг шууд шалтгаан болсноо гэдэг нь батлагдаж чадаагүй. Тэр үед ихтэй ер нь бол нүгжин цог явж исэн гэсэн байхгүй. Тэгэд порно киноны алтан ирэм бол яг тэр нөгөө секс эрхчлөө гарах үед бас давцсаж исэн. Тэнгүүд дахиад нөгөө нэг сонирхолтой нь юун дээр зурчж байгаа юм гэхэлээр гэр бүлтэй ирчүүд хитрхиих порно үзэж эхлэдэг байгаа л яг асуудал гэхгүй ч гэсэн дээ. Гэхдээ нөгөө талдаа их нэртэйгээ угаасаа асуудалтай байгаад тийшний ороо бас үзээд байсан бол угийн асуудалтай харилцаа тэгээ даамжраас халсныг порно кинолог нөгөө чихээд байх магадaltaй гэж үзсэн. Дараагийнх нь болохоор порно нөгөө нэг зарим хүмүүс хэлдэг одоо порно сайт хаагаад хөчөрхийлэгсчлээ. Хаагаад? Тийм. Одоо Монгол дээр нэг ярьж исэн юм аа одоо порно сайтад зүгээр ингээд ордог гэсэн юм манай Монголд аяга хуйлчлаа хаацсан. Тэгээ ер нь орхо болцсон гэж би ойлгосон. Тэнгүүт нөгөө ингээд хөчөрхийлэгсэхэд нөлөөлд юм аа. Порно кино хөчөрхийл бууруулд юм аа гэж ярьд юм байна. Чи юу гэж бодож чи? Төрөүний дүү хэрвээ судалгаатай нөгөө дур хүслээ басгах зорилготой байвал магадaltaй юм. Харин тийм байгааз. Магадгүй бас тэгж бодсон. Энэ судалгаа өөрөө тэгж харуулж байгаа байхгүй. Тийм. Тэгэхээр тэр нөгөө Denmark-д хийсэн судалгаа нөгөө хамгийн анх хуульчилсан шүү дээ. Бүгдийн зөвшөөрсөн. Тэнгүүд тэнд зөвшөөрсний дараа бас гинт хэргийн гаралт нэрс буурсан юм байна. Аа. А гэхдээ эсвэргээрээ бас нэмэгдсэн судалгаач байд юм байна. А тэгээ тэр нь ямар байсан гэхэлэр хит их нөгөө төрөмгөл гарсан порнонууд байгаад тэгээд нөгөө нэг үдсэн хүмүүс нь өөртөө бас жоохон нэг тийм янз бүрийн төрөмгөлх авиртай ууртай дэх хүмүүс эдгэж штэ. Тийм хүмүүс айх юм бол бас ихсэж болдог. Тэгэхээр нөгөө юу бас маргаантай л болчихж байгаа хгүй. Шууд порнон заавал нэснэр гинт хэрийн алт буураад байхгүй. Гэхдээ ямар ч гэсэн бэлгийн дуурыг бол бууруулдаг юм судалгаа батгдчихж байгаа хгүй. Матгүй одоо порно кино тогтмол болоод хаяа ч юм үздэг хүмүүс бас яг ямар зорилгоор үздэгээ бас энэ судалгаан дээр ингээд өөрөө нэмж бодож болох л юмтэй. Тий, тий. За дараагийнх нь болохоор бас мапантай. Тэр нь болохоор ирчүүдийг бэлгийн сулралтай болгодог гэе. Тэр нь одоо жинхэнэ үгүй өстө сонсож байгаагүй юм байна. Бүр амар чалхтай болохгүй юм уу? Мэдгүй. Раа туршлагатаж уурлагчаа. Аа тэгээ юу яах юм аа? Тэр нь болохоор өстө гараан алгад ойр ойрхий хийснийх болох уу? Эсвэл нь өөрт ихтгэлгүй сэтгэл санааны хувьд тийм болчих юм уу? Аа одоо нэг гар хангалттай шалбаатай тайлбарж болж байгаа. Аа нөгөө талдаа бас хэтэрхий их нөгөө эмгтээчүүд энэ төр тэндээс хараад нэгт бас нөгөө
одоо жоохон уйдах юм уу тийм байдал харагдаж байна. А тий дээрэс нь тэнд байгаа үзэж байж тамдрал дээр гарахгүй болохоор бас уйдах юм уу гэд янз бүрээр тайлбарлаж байна. Гэхдээ ер нь бол порно кино хийж ирэхдээ бэлгийн сулралтай болгодоггүй. Одоо нөө яг тэрийг үзээр хагаад энийг хийхдэг болчоо чи надтай хийхгүй нь гэдэг л асуудал гарсан учраас бэлгийн сулрал руу порно буруутгах хэрэгтэй байгаа гэсэн үг аахгүй. Тэгээ энэ нь бол чи судалгаа бас батлагдаагүй болж таарч байгаа. Гэхдээ нэг кино хийхдээ бол одоо олон юу кат явна үсттэй тийм. Ер нь бол тэнд кино явж байгаа, энд амьдрал явж байгаа. Гэт би нэг тийг тийм сайн дур оролцдог ихтэй үний яриг сонсон Монгол. Тэгээд энэ ал ингээ айгу зарим нь баг ингээ 2-3 өдөр ингээ үргэлжлээд тэгээд нэг юм 20 минут 30 минутын кино гарч байгаа. Тэгэнгүүт л тэрийг нөхөр нэг орой гүцэтэлдүүл гүнгөтлэй 5 минут 10 минут болгоод өө за за би сулралтай болсон юм байна. Тийм дүнд гараад байна. Тийм яг үнэ. Тэгэхээр чин одоо ер нь хин порно кинонд одоо тоглодог хүн болдгийг гэдэг хурц судалгаанууд байд юм ээ. Аа. Тэгээ ер нь бол жоохон мөнгөний дуртай. Аха. Тэгээд эдийн сонирхолтой. Тэгээ дээрэс нь одоо юу ч хийгээд хамаагүй олны танил болох сонирхолтой. А тэгээд жоохон бас бэлгийн дур жоохон өндөрдөө талтай хүмүүс байд юм байна. Тийм. Тэгэхээр нөгөө нэг дор бол шууд нөгөө 20-30 минутаар хийх боломж бол байхгүй. Заавал катна. Яа тэгэхээр нөгөө өдөөгч гэж түрүү хоол ярьжсэн шүү дээ, тэ. Тэр чинь нэг олон хүн камертаа ингээд барингууд тэнд яг үндэ ингээд ямар ч стрессгүйгээр тэр зүйлдээ 100% фокуслаад бэлгийн хайлцанд орно гэж асар том дарамт байхгүй. Тэгэхээр тэр том дарамтанд бол бас шодоо өвчрнө гэдэг айгүй хэцүү. Байсгаад буугаад байна. Тэгэл анхны удаа хийх удаан киногоос амаараа тэр жүжигчин чинь янз бүр болно. Тэгээд дээрэс нь нөгөө нэг бидтрийн бэлгийн дур хүсэлт чинь зөвхөн тэгээд нөгөө хүний хүсэх арахгүй өмнөх өдрийн ядралт орно, ажлын ачаалал, амьдралын нөхцөл байдал идсэн уусан хүчнээ асуудал бидний бас экзэндэр нөлөөлж байгаа шүү дээ. Тэгэхээр чи энэ бүгд чинь нөлөөлнө гэхээр тэгэл шуфта ингээд нөгөө залгуулаад ороод тах боломж гэж яах вэ? Нэг сайн бүтээл гаргахын тулд тэ. Нэвтрүүлгийн сонтрогч Рубирус Монголиа. Төсөөл, зөргөл, түндэ хүр. Нэвтрүүлгийн сонтрогч ажилтгч Монти. Бахархалтайгаар Монголд үйлдвэрлэв. Порно киноноос авдаг дуу нэгтэй гаргадаг эрдэмтдийн нэг үр даавар бол байдаг. Нэг сөрөг үр даавар. Тэр юу вэ гэхлээр бусдыг даган дуурайх. А тэгээ дээрэс нь буруу ойлголт авах гэдэг. Порно киноноос. Тэгэхээр ямар буруу ойлголт авдэ мэ гэхлээр ер нь бол маш олон буруу ойлголт авдаг. Тэгээ тэрнээс түгээмэл 5 буруу ойлголт байна. За. Ингээд хамгийн их одоо тархвал те. Нэгдүгээрт нь ирчүүд том хэрэгтэнтэй байх хэрэгтэй байна. Порно кино үздэг хүмүүс толхолоор илэрдэг. Аа шинжин ер нь эрт хүний дундаж одоо шатаа хэмжээ бараг дунджаар 20 см орчим юм байна. Аа кинон дээр хин. Тэндээс угаасаа эргэжтэйчүүдийн боо ийм л юм гэж ойлгоод өөрийнхөө хад ичхэн гэж бодох гэсэн юм. Тэгэл амьдрал дээр чи хэдвэлээ? Амьдрал дээр дунджаар 12-13 л. Аа. Хамгийн том гэд хэмжсэн хэмжээ нэг 17 мллитай. Аа гэтэл чин манад нөгөө толгойн хэмжээ ирээд нөгөө ярсэн штэ тэрнээс бүр хамаагүй. Юу нь бол нэг 5-6 см-тэй хатлал юм ихтэй үнд бүр хаваасаг гэдэг ба шүү дээ. Хаваасгийн хаваасаг. Гэтэл чинь нөгөө нэг эндээс порноос том эргэнтэнтэй байх хэрэгтэй гэдэг ойлголт авдаг. Тэгээд нөгөө эргэнтэн томруулах үйлчлэл гэдэг чинь эндээсээ дахиад цэцгэлэн хөвж байгаа бизнес болчихж байгаа байхгүй. Аа. Хоёрт нь болохоор эмэгтэйчүүд юу ойлгодог вэ гэхээр эмэгтэй хүн юу нь бол ямарч өсөхгүй байх хэрэгтэй байна гэдэг. Багсны бизнес. Оо за за. Аа. Гэтэл яг бодит амьдрал дээр бол тийм биш. Одоо ингээд нөгөө эмэгтэй хүн заавч хүсээ ахвалдгүй амар хөвддөг. Тэгээ тэр эмэгтэй өөрийн сонголт болох хэрэгтэй байдаг. А тэгвэл тэрийг үзчихэл нөгөө хөвгүүд нь чинь атгаа хусвал ахвал авдим мэн цэвэрхэн байх хэрэгтэй гэдэг юм байна. Гэт одоо нөгөө эмэгтэй хүний бэлэг хэрэгтний арчилгааны талаар жийлвэл дали ойлголтууд олж ирж байгаа байхгүй. Тэгэхээр хүнд нөгөө нэг байгласаа л бидэрт үсс ингээд ургаж хэвстэй болвол хоёр талдаа яригддаг дандаа зарим сайн зарим муу эсвэл ингэстэй төстэй. Тэг ямар ч тийсэн энэ бол хүний өөрийн сонголт. За гуравт нь болохоор эмэгтэй хүн яаж исэн ч дурс ханж болдог юм байна гэж ойлгоо. Ямар ч байрлалаар хаанаасаа ч хамаагүй. Эхлээд тэрийг бол бид нар ер нь хангалттай тайлбарлсан байх гэж бодчих. За тэгээд ер нь бол жоохон хоёрдугаар сувгийн доромж үг яриа хэлэхээр дуртай байд юм байна гэх тиймэрхүү үг яриа сурдах хандлагатай. Йо фантазууд найруулга тий сонирхолтой байх юм ин амьдрал дээр шууд хэрэглэх гээд байна. За тэгээд хамгийн сүүлд нь эмэгтэй хүн том өрхтөнд дуртай гэдэг байна. Аа. Өртөө ер нь бол том хэрэгтэн дуртай байдаг. Тэгэл том л очил болчих юм байна да бодчихдээ. Тий. Тэгэд ер нь бол тийм биш. Тэгэл хөрхийн нөгөө бахан гэл мэлээ шахуулаад л
Яч. Гэтэ хамгийн гол нь эндээс яг үндэ юу хардаг хэрэг эмгтээчүүд гэсэн тийж одоод байдаг. Ер нь эхний хэмжээ чухал бохол гэж яриад эхэлдэг. Гэтэ эхний хэмжээ чухал бишийг одоо тий бид нар өнгөрсөн 2-2 дугаар дараалаад бэлдсэн учраас бас хангалттай мэдээлэл өгсөн байх гэж бас бодож байна. Тэгэхээр эндээс яг юу хэлэх гэсэн гэхээр порно киноны талаар ингээд нөгөө хүмүүс яриад ад үзэл тий нөгөө өсвөр насны хүүхдүүд энэ төр ингээд үзэнгүүд ээж аамаар маш их санаа зовол тэгдэг. Тэгэхээр хэрэв ингээд та магадгүй хүүхдээ үзэж байгаа ингээд бариад авсан юм уу тий ингээд хинийг нэг ингээд нөгөө өөрөө мдэг байж та ингээд яг эвгүй байдалд орвол сандрах хэрэг бол байхгүй. Ганцхан зүйл дээр та зүгээр санаа зовох нь шүү дээ. Юу вэ гэхэлээр буруу ойлголт авчихгүй дээ гэдэг. Тэгэхээр хэрэв хүүхэд нь үдсэн байх юм бол ер нь бол сексийн талаар ярих цаг чинь болцсон байна. Тэгээд уулын дараа төрсэн цагаасаа яргээд эхлэх дааш. Гэхдээ хүүхдтэйгээ гоё ярилцаад тэгээ порно кино гэж юу гэдгийг хэлж өгөөд бодит амьдрал юм биш үү гэдгийг бол заавал хэлж өгөх хэрэгтэй гэсэн. Буруу ойлголтууд. Тий. Өсвөр насныхаа хүмүүс бол угаасаа сонирхдаг байх. Одоо нөгөө нэг яг эд бэлгийн божилтны явагдаж байгаа учраас мэдээж энэ мэдээж одоо би үздэг, чи үздэг гэж хоорондоо ярьдаггүй ч гэсэндээ одоо интернет, сошиал орчин нэлээд олцсон учраас тэгэхээр тий залруулгыг болоод асрага хамгаалагчнаар болоод тий томчууд залруулж өгнө. Ийм ядчил ийм амьдрал бол энэ бол кино шүү гэдгээрээ ойлгуулахгүй бол та нөгөөний найз захантай болоод нөгөө хэрэгжүүлэхээ очилаас чинь тий. Тэгээд одоо жишээлбэл нөгөө дөнгөж порно кино өөрө үүсэж хөгжиж байхдаа арай жоохон амьдралд наалтцтай. Ингээд оршил хэсэг мэсэгтэй. Тэгээд ингээд өрнөлттэй одоо нөгөө дөрвөн шатаа жоохон оруулдаг байж л дээ. Орчин үеийн порно яг бол хувьсцэн. Яаж хувьсцэн гэхлээр илүүтэй нөгөө ингээд шууд дайрдаг. Ямар ч оршил моршил байхгүй бэлэн. Шууд бэлэн нөхдөө шууд уулзалтаар тэгээд баахан байж төд нөгөө төчгэн төчгэн жагаад дуустдаг. А тэгэхээр яг нүс яг секс судлаачид болохоорс юу гэж хэлдэг гэхээр бидрийг одоо арай баг бах те одоо харьцуултанд бас порно өрөөд бас таагаад нэмээд байгаа хувьсаа та бид нар ч аягүй хурдтай амьдраад байгаа. Тэгэд баг порно хэрэгс амар хурдтай болсон. Тэнгүүт хэрэв бид нар энэ үед цаг үед амьдарч байсан бол үдэд маш их сэтгэл готролд орсон байгаа. Ингээд ийм л юм байна гэдгийг ойлгоо. Тэгэд би бол баг их нэртэй хийхтэй ч юм ингээд аягүй ихтгэлгүй байх байсан. Тэг азар миний үед тийм порно байж гэж ярьжсэн байхгүй. Тэгэхээр ер нь бол орчин үеийн порно бол бүрч одоо дэндүү хийсэр болсон гэдгийг ойлгох хэрэгтэй. Аа, хийсэр болсон. Аа, тий. Дэндүү хийсэр баг нөгөө үнэхээр жинк хизээж бодит амьдралд нийцэхгүй баг гарахгүй юмнуудыг жинкнээсээ тэнд буулгаж байгаа байхгүй. Аа. Хамгийн чухал юм бол ерөөсөө кинон дээр бол кино явж байгаа. Амьдрал дээр бол амьдрал явж байгаа. Тий. Тэгээд одоо энэ нь порно кино үзсэн салтанд битгий нөлөөлөсөн юм. А яг гоо. Яг гоо. Хамгийн чухал нь л одоо юм эдтэй тий. Тэрнээсээш фтерик форно ярахаар хүмүүс яг үзэрэм үзэрэй гэжсэн баг гэж бодсон. Наа, үүр ине төрөх юм. Гэтэ одоо үснү байноу. Одоо ер нь бол ямарсан амьдралтай хүн доотлол нэг удаа бол эмгтэй эрэхтэй бүгдээрээ л заавал тэрийг үзчихлээ гал та. Юу гэдэг нь ядаж харж байгаа. Тэгээд эмгтэй хүн гэхдээ бас яагаад үздэг өдр аюу сонирхолтой баримт ээ димэлээ. Ер нь нөгөө нэг ингэдэг эрэхтэй хүн болохоор үзэхээрээ зүгээр л үздэг заяа. А эмхтэй хүн юм үзэхээр яа гэхээр дотор нь өөрийгөө оруулж боддог. Гол дүр нь болцсон явж байдаг. Тэгэхээр ингээд нэг романтик кино мэнэ үзэхгүй чи бид нар зүгээр гол дүр эмхтэй орд орцсон юм шигтэй. Жигсэн явж ахна шүү дээ тэ. Тэгэл талвараа дагаж байлаа дагаж ийнийг л дагаж уурлаа. А тэгсэн чинь порнон дээр очгонгод нөгөө дүр чинь дахиад дотор нь ороо явчихна шүү дээ. Тэгээ ер нь бол нэг таатай байдаг. Бодит амьдрал байдаг ч юм уу. Эсвэл тэгээд Азууд нь бас нэг өөр ба ер нь бодоод хэсэн чинь тийм юм байна. Ер нь амьдралаас ол тагт тасарха. Бараг л ёстой морим ашигла. Тий, тий. Баатаа шүү. Тий. Юу нь бол бодит амьдрал зүгээр. Тэгэхээр эмгтэй хүмүүс бас нөгөө талдаа порно жигшээ дургуцаад байдаг нь өөрөө яг нэг гол дүр нь болж ордог тоо бас байдаг гэж үздэг юм лээ. За за. Тэгэхээр ерөөхдөө хүмүүс бас порно гэж яг юу юм, ямар нөлөөтэй, ямар үр дүн гаргадгийг гэдэг талаар бас тодорхой ойлголт өгсөн байх гэж найж байна. Тэгэхээр хэрвээ ингэдэг нөгөө гэр бүл салалтанд нөлөөлөгдөг ч юм уу те, манаа нөхөр ингэ үзэхээр надад жоохон дургу болох гээд байгаа ч юм уу те, үзснээр намайг араар тавьж ийн эсвэл би болохгүй байгаад үзэж ийн үү ч юм уу. Эсвэл ингэ нөхөр тийм үсгээр нэг тийм гаж энтер гэж бол бас шууд ойлгоход хэцүү. Анханасаа хост хоёр харилцааны асуудалтай юу гэдэг рүүгээ илүү өнгийх хэрэгтэй. Одоо нөгөө нэг наан байгаа шинжийг бариад энэс боллоо гэж бол барьж болохгүй. Эхлээ заавал тийшээ
хандна. А хоёрт нь зөвөр нэг гоё юм нэг эротик сайхны ч юм уу тэний тэмэрхүү юм байдаг. Тэгээ тэрийг бол хуулиндаач бас түрүүн бид нар нэг юуны өмнө нэвтрүүлэг дээр бас оруулсан байгаа гоо зүн хэрэгцээ. Гоо зүн мэдрэмж гэдэг талаас явдаг. Тэгэхээр энэ өөрөө нэг хоёр утга санаатай байгаа асуудал болоод байгаа хгүй. Тийм болохоор мэдээж хүн өөрөө юу гэж болох хүний өөр эрх гэхдээ юутай ч хэрвээ танаа нөхөр ч юм уу эсвэл таны эхнэр ч юм уу тэгээ баг дахин дахин порно үзээд нөхрөөсөө хоёул ингээгээд шалаад эхлэх ч юм эсвэл нөхөр нь өөрөө бас удаа дараа үзээд иймэрхүү байгаад байгаа бол а шинийг эрх хийлгэхээсээ арай л нэг л биш санагдаад байгаа бол а эхлээд бит хоёрт асуудал байгаад ийшээ шилжиж ороод энэ лүү нөгөө нөхөр фокус өгөөд энэ эхнэр фокус өгөөд энэ гэдгээ бодолцож үзээрэй гэж дахиад нэг тавтыг. Маш их одоо нөгөө нэг асуудаг одоо зүйлүүд байдаг л та. Бэ нэрэгддэг. Тэгээ тэрний одоо би амьдрал дээр босон гурхан юм дуур тий. Тэг нэг нь бол мэдээж их нэр мөн нохор нь одоо порно нууцаар үзэх гэдэг. Тэг энэ асуудал айгуу тэг нууцаар үзэхээр яг ингэ нөгөө араараа тавилтсан юм шиг санагдаад байдаг. Энийгээ өөр юм хтэйтэй хийгээд байгаа юм шүү. Тэ ингээд үздэг. Хоёрт нь одоо айгүй хөвчлөлтөө ингээд хин нэгний ингээ утас ахトゥнэр ч юм уу аав ээж нар хүүхдүүд ингээ хоорондоо уцаа солилцохоор нөгөө нэг мэдээлэл нь шууд нөгөө порно сайтуудын мэдээлэл нь орж ирдэг. За тэрнээс ингээ өсвөр насны хүүхэд одоо аавын маань юм дээр ингээж гарч ирээд ингээд ингээ шокэрцэж юм. А тийм байх тий. Ийм юмнууд байдаг. Тэгэхээр одоо технологи хөгжсөн учраас бас айгүй түүхтөө хитэй хизээ хаан тэг хэрхэн ярилцаад ялангуяа хоёр ол хоорондоо нуугаад тахлаар яг араараа тавилцсан юм шиг санагдаад байдаг байх. Надад ч гэсэн ер нь бодход эвгүй санаг. Эвгүй санагдна. Тавилцсан байх нь цаашаа энэ тэгтэл ярилцвал хэвээр. Тийм. Тэгэхээр л нөгөө хүмүүсийн порногийн бас ийм хит тойрширсан ойлголт энд байгаа нь харагдчиха. Тэг сайн чамаа хүүхд гэсэн чинь би бас яг нэг хилмэрсэн юм эргээ санчлаа л даа. Бас хин порно кино үзтээ ингээд асах үзглээ. Хүүхэд насны нөгөө хит богинохан байсан хүүхдүүд авих порно үзт юм. Одоо тэр нь яг юу хэлж байгаа юм гэхэлээр яг хүүхэд насны хүүхдээр нь байлгаагүй өөрөө ирэхгүй том хүн болгоцсон хүүхдүүд гэсэн. Тэгэхээр нөгөө амьдралын ирэхээр одоо нэгсэнд аав ээж нь хараа хяналт төдий л юм уу? Аск бол эцэг ихэн салд сарнсан. Тэгээ тэр хүүхд нь бидах шаардлага гарсан. Эсвэл аав ээж нь төдийлэн хайр халамж үзүүлдэггүй. А яг эцэг ихэн нөгөө нэг ээж аа байгаад гоё зөв харилцаатай байгаад бүх юм нээлттэй байгаад хүүхдийг хүүхдээр нь байлгаж чад нөгөө 17 8 жилээ яг ингээд зөв хөгжлөөр явсан хүмүүс болохоор төдийлэн бас порно кино үзэх хэрэгцээ бага байт юм байна. А харин нөгөө хүмүүс нь бол их яа тэгэхээр тэр хүмүүсийн бэлгийн амьдрал өөрөө нөгөө дагаад эрт бэлгийн харилцаанд орох насны эрт болчдөг. Тэгээд нөгөө бэлгийн амьдралын туршлага их тэгээд жоохон дур хүсэл нь бусдаас арай ондоо орч хувраад дагаад нөгөө нэг порно тэрнээсээс нөгөө нэг үзэх шаардлагууд нь байгаа шүү дээ. Тэрний хандаа үзэх нь байх. Тэгээд нөгөө богино хугацаанд хүмүүстэй харилцаанд ороод нөгөө ингээд явдаг өөр амьдралын хэмнэлж тийм дагаад бас порно үзээд бас хаяа тиймэрхүү гарах хандлага шүү тийм. Тэгээд порно кино бас хэрхэн үзэж байгаагаар тэр хүний хүүхэд нас ч гэсэндэ холбогддог юм билэ. Хүмүүжил гэдэг зүйл тэгээд хайр халамж үзэж өссөн хэсэг юм тэр. Тэгэхээр бас тийм бид нар хүүхдийг анханаас нь байгаас нь хүүхдийг хүүхдээр нь байлгаад чадвал. Тэг. Миний нөгөө хүүхдтэй холбоотой амар гол дүгнэлт дүгнэх гээд байгаа юм болохоор эцэг эхчүүд энийг хүүхдээсээ бас тустай байхгүй бол заа ээж аваас цэрвэх юм яригддээ юм байна л да. Яригдаад байна. Тэг нөгөө ер нь ол энэ байдаг манай ээж хоёр энэ мэдчихээн. Гэхдээ яг нөгөө нэг утсан байж таа ингэсэн байж таа хэрэг ааваасаа ч юм уу айдаг. Охтууд ялангуяа яана гэд ингэсэн юмнууд их гараад байдаг юм байна л да. Тэгэхээр тэр мэдрэмж нөгөө буруу ойлголт тий. Тэр чи одоо өсвөр насны хүүхд бол яг бидний хэмжээний ойлголт байхгүй байгаа учраас ай зүгээр л ай шүү дээ тий. Тэгэхээр энэ сэдвийн хүрээнд нэвтрүүлгээ дүгнээд дуусгах уу та өндөрлөх үү? Тэгэхээр нэг гурван юм явла тий. Тэгэхээр нэгдүгээрт нь бол порно кино байсаар л байна. Ер нь бол маш том зах зээл. Тэгэхээр бидэнтэй зэрэгц оршсоор байх юм шиг байлээ шүү. Хоёрт нь болохоор порно гихвчлэн ирчүүд үздэг. Гэхдээ үзлээ гэдэг энэ гаж болж байгаа. Эсвэл гаж донто үзэгдэл бол биш гэдгийг бас бид нар өнөөдөр ойлгосон байх гэж найдаж байна. За тэгээд гуравт нь буруу ойлголт авах байдаг. Тэгэхээр та бүгд маань порно киног хэрхэн хийддэг талаар тэгээд тэнд бас гарч байгаа үзүүлэлтүүдийг бас ойлгосон байх гэж найдаж байна. Зас шал өөр ах юм шүү дээ тий. Тийм. Тэгээд хэрвээ ямар нэгэн байдлаар хүүхдүүд нь өсвөр насны хөвгүүд нь энэ төр ингээд сонирхоо шохоорхоод үзэх юм бол та бүгд ерөөсөө ичиж нэрлэхэд санаа зовлохгүй зүгээр зөв мэдээллийг өгчөж байгаарэ.
үед порноос эдний хүрээнд нэг иймэрхүү мэдээлэлтэй байна. Тэгээ бас маш гоё мэдээллүүдийг бэлдсэн Учга эмчтэй баярлалаа. Баярлалаа. Тийм тэгээ ер нь манай төсрүүлгүүд таалагдчих жоох гэж бодож байна. Бид нар аль боловсрал олох зорилготой. Тийм тэгэхээр өнөөдөр та бүхэн бид хоёртай хамт байж оройг өнгөрөөж энэ сэдвэр хамтдаа ярилцаж бас дотроо ярилцаад явсан бох гэж бодож байна тийм хэлсэн. Хамтдаа байсан та нартай баярлалаа. Тэгээд манай энэ удаагийн дугаар энэ түрээд өндөрлөлөө. Нэвтрүүлгийг ивент гэсэн Monty брэндтэй үндэсний үйлдвэрлэгч Monty-д баярлалаа гэж бас дахин дахин хэлье. Тэгээд оройг сайхан өнгөрүүлээрэ, сайхан амраарай. Дараагийн дугаараар уулзтлаа. Түр бока. Баяртай. Нэвтрүүлгийн хамтрагч Rubirus Mongolia. Төсөөл, зорилт, түндэ хүр. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Monty. Бахархалтайгаар Монголд үйлдвэрлэв.